Эрдэнэс 5-7 компанийн цанхын зүүн уурхаан гэрээ толборлогчоор 2011 онд Австралийн Макмахон компани шалгарсан байдаг. Харин тэд Эрдэнэс 5-7-тай байгуулсан гэрээнийхээ эрх үүргийг өөрийн охин компани болох TTGVCO компанид шилжүүлсэн. Гэтэл өнгөрсөн 4-р сард TTGVCO компанийн хувьцааг 100% эзэмшдэг Five Hills компани Макмахон өөр компани зарчихжээ. За үүний дараагаар Эрдэнэс 5-7 компанийн удирдлагууд гэрээгээ цуцлах уу, шинчлэн байгуулах уу гэсэн хоёр сонголт дээр тулжээ. За улмаар гэрээгээ шинчлэн байгуулахар болж өнгөрсөн 9-р сарын 29-нд гарын үсэг зурчээ. Гол нь энэхүү гэрээнд Макмахон компанитай байгуулсан уулын ажлын хөлснөөс даруй 40% бага буюу 1 метр куб уулын ажлын хөлсөнд $5 төлөхөөс өөр төлбөр төлөхгүй байхаар тусгасан гэлээ. Тэд энэхүү гэрээгээ нааштай шийдвэр болж чадсан гэж дүгнэж байна. Яг өнөөдрийн бидний хийсэн хилцээр маань яг нөгөө манай гэрээний нөгөө тал болох TTGVCO гэдэг компанитайгаа л хэрэгцсэн. Эзэдтэйх нь эзэд нь яаж өөрчлөгдсөн бэ? Өөрчлөлт нь яаж суух вэ гэдэг тал дээр бид хуулийн хүрээнд одоо дотоодын болон олон улсын хуульч нараас энэ сонгон шалгуулалтаар орж ирсэн энэ нөхцөл байдлаа энэ компанитай гэрээх бид боломжгүй юм аа, гэрээг дуусгах шаардлагатай юм аа гэдэг шаардлага тавьад судлалсан. Судлаад үзэхэд хуулийнхаа хувьч тэр гэрээн дээр заасан заалтынхаа хувьч тэр энийг бол хянах боломжгүй юм аа. Танаа гэрээний нөгөө тал чинь TTGVCO гэдэг компани байна гэж хариултыг өгөөд гэрээ хэлцээр Эрдэнэс Монгол компани удирдлагандор манай компани төлөөлөлд оролцоод явсан юм аа. Бид нар бол үйлдвэрчний эвлэлд 10 сарын 12-нд энэ тухай бол албан ёсоор бол мэдгдсэн. Өнөө хэр нь бол төлөөлөл удирдах зөвлөлийн эцсийн шийдвэр гарааг байгаа. Энэ шийдвэр гарсны дараа бол бид нар хууль хэрэгцээний дагуу дараагийн үйл ажиллагааг бол хийх ёстой. Хилцээний явцад бид тэр асуудлыг үйлдвэрчний хэвлэлтэд ярихгүй гэдэг асуудал бол бас арай нэг учиртай асуудал. Гэрээг шинжлэн байгуулахдаа цанхын зүүн уурхаад ажиллаж байсан 203 хүний ажлын байрны нөхцөлийг дордуулахгүй, цалинг нь бууруулахгүй байхаар тусгасан байна. Гэхдээ энэхүү нөхцөл нь гэрээ байгуулсанаас хойш 12 сарын хугацаанд гисэн бөгөөд цаашид ажилчдыг хэрхэх талаар тодорхой мэдээлэл байхгүй байгаа хэмээн ажилчдын төлөөлөл үтж байна. Тэд ажилчдыг ямар компанид шилжүүлж байгаа талаар урьдчилж мэдэгдээгүй, үйлдвэрчний эвлэлтэйч зөвшөлтсөөгүй нь хууль цэрцэн үйлдэл боллоо хэмээн өнгөрсөн 5 хоногийн турш суулц зарласан юм а. Тийм байр бол зөвхөн ажилчдын байр гэх юм бол энэ чинь бол ерөөсөө бидний хувьд бол баталгаагүй болсон. Өнөөдрийн хувьд гэхэд Өмнөгов аймгийн төв, мөн Цогцтсийн сумын төв эдгээрт бол бидний ажлын байрн дээр ажилчид авахар аль хэзээний зарлал явагдаад тэнцээ хурлаа гэгээд байжээ гэсэн мэдээлэл бид нарт ирлээ. Гэрээн дээр бол бид нар шилжүүлнэ гэж байгаа. Шилжүүлнэ гэсэн тохиолдолд бидний байгууллагын харьяалал өөрчлөгднө гэхээс хөдөлмөрөн гэрээ цуслагдах ёсгүй гэж үзжээ. Нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ бол юугаар батлагдсан бэхлээрээс төлөөлөн удирдлах зөвлөлөөр шийдвэр гаргуулад тэгээд гаргасан шийдвэр бол батгийлэг захирал одоо нөгөө гүйцэтгсэн болоод энд бол ажилчдын өмнө хариуцлага хүлээх тэр арга механизм бол байхгүй болсон. Энтэй орхигдуулсантай холбоотой. Энэ бол өөрөө бол тэ маш том, маш муухай тамтам гэрээ байгаа хэрэг. Өчигдөр Эрдэнэс 5-7 компанийн төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүд суулт зарласан ажилчдтай уулзалт хийсэн. Улмаар зөвшөлтөлд хүрсэн гэж удирдлагууд нь тайлбарлаж байгаа ч ажилчид өөр байр суртаа байна. Тэд эсэргүүцлийн дараагийн хэлбэртэй шилжиж хөдөлмөрийн сайд болон улсын хурлын гишүүд ерөнхийлөгчид албан бичиг хургуулж байгаагаа дуулглаа. Харин Эрдэнэс 5-7 удирдлагууд гаргасан шийдвэрээ өөрчлөхгүй гэдгээ мэдгдсэн юм а.